дэлхийн үр нөлөө. Соёл урлаг дэлхийн эдийн засгийн хөгжилд дорвитой хувь нэмэр оруулж байгаа томоохон салбарт зүйн ёсоор тооцогдхулжээ. 1980-аад оны үед техник технологийн эрс дэвшил гарч кино урлаг, дуу хөгжим, шоу бизнес эрчимтэй хөгжсөнтэй холбоотойгоор олон улсын төвшинд бүтээлч үйлдвэрлэл хэмээх ойлголт анх гарч ирсэн бөгөөд эдүүгээ олон улсын жишгт хувь хүний бүтээлч сэтгэлгээ, ур чадвар, авиас билгээс их сурвалжтай, оюуны өмч, зохиогчийн эрхийн дагуу ажил мэргэжил болон эд хөрөнгө үүсгэх боломжтой үйлдвэрлэлийн салбарыг нийтд нь бүтээлч үйлдвэрлэл гинэ хэмээн тодорхойлсон байна. Мэдээж бүтээлч үйлдвэрлэлд бол одоо их том салбар орж байна. Урлагийн бүтээлүүдийн үйлдвэрлэл, үйлчилгээний асуудал, үзэгчийн асуудал, түүнийг борлуулалтын асуудал, маркетингийн асуудал одоо бүх л асуудал орж байна. Тэгэхээр энэ асуудлуудыг мэдээж бид нар өнөөдөр бүгдийг яриад дуусчихгүй мэдээж. Тийм учраас ер нь бүтээлч үйлдвэрлэл гэдэг маань чухам юу хэлээд байна вэ? Эдийн засгийн талаас нь харъвал ямар шоу юм байна вэ? А эдийн засгийн тэр талаас нь харахтай ган зэрэг манай бүтээлч үйлдвэрлэл урлагийнхан ч юм уу уран бүтээлийнхэн яг энэ салбартаа чухам юу болж байна вэ? А ер нь энэ бүтээлч үйлдвэрлэлийн хөгжил дэлхийд ихэнд хэр зэрэг хэмжээтэй ямар маягаар яваад байна вэ? А түүний байдал нь Монгол улсад хэр зэрэг явж байна вэ? Гэх мэтлэн их олон асуудал байгаа юм. Энэ асуудлын төвөөс нь эхлээд хэдүүл жаахан ярилцъя гэж ингэж бодож байна. Бүтээлч үйлдвэрлэл мөн бүтээлч эдийн засаг гэж нэрлэгддэг энэ салбарт оюуны өмч, зохиогчийн эрхтэй холбоотой утга зохиол, ном хэвлэл, дуу хөгжим, тоглоом зэрэг бүтээл төрөвлөлөн зар сурталчилгаа, олон нийтийн харилцаа, шууд маркетинг зэрэг бүтээлч үйлчилгээг хамруулдаг. Тэгэхээр эдийн засгийн утгаас нь авч үзэх юм бол бүтээлч үйлдвэрлэл гэдэг маань үндсэндээ хүний оюуны хэрэгцээг хангахад чиглэсэн бүх үйлдвэрлэл хийж бүтээж материалгээ зарж борлуулж байгаа энэ бүх салбар л та. Энэ бол том салбар болсон. Тэ улс орны хөгжил хэдий ч нэг гэсэн үү. Өөрөөр хэлбэл хүний гидсэн дүүрэн мөрөн бүтэн болоод ирэхлээр оюуны хэрэгцээ нь улам нэмэгдэнэ. А энэ оюуны хэрэгцээ улам нэмэгдэхийн хэрэглэн урлаг гэдэг юм байна. Урлаг гэдэг маань уран бүтээл буюу өөрөөр хэлбэл бүтээлч салбар гэдэг нь улам өснө нэмэгдэнэ. Тэгээд дэлхийн энэ чиг хандлагыг хараад байхад ер нь ингээл өндөр хөгжилтэй орноос эхлээл одоо энэ Аз руу ингээд энэ урлагийн энэ бүтээлч үйлдвэрлэл улам их хүчтэй эрсдэлтэй хөгжиж байна. Эдийн засгийн салбарт оруулах хувь нэмрээр аж үйлдвэржилтээс илүү чухал тооцогдож байгаа шин эдийн засаг буюу бүтээлч үйлдвэрлэл дэлхийд даяар эрчимтэй хөгжих болсон үндсэн шалтгаан нь өнөөгийн нийгмийн соёлын харилцааны шин үе, техник технологийн хурдацтай хөгжил болон даяар шилгэж үзэж болох юм. Манайд бол энэ Монголд өөр юм гисэн өрмөц юм бүтээлч үйлдвэрлэлийн салбар бий болоод тэгээд энэ нь одоо дэлхийн зах зээлд магадгүй нэг глобалчлагдсан эдийн засагт өөр юм байр суурь эзлэх болов уу гэж бодож байна. Монголын бас ирээдүйг эдийн засгийн нэлээд том тийм салбар болчих юм зүйл болов уу гэж би боддог. Зүгээр жоохон урсгалаараа яваад байгаа ч юм шиг тий. Ярина гэж жоохон ингээд мартагдцсан тэгээд уран бүтээлчд маань одоо тэгэл өөрийнхөө ур чадвар авиасараа л ингээд шалгаад гарчиж байгаа юм шиг л харагдаад байгаа. Эдийн засгаас нэг ангид тусдаа нэг салбар юм шиг тий. Тэгэхээр эдийн засгаас нь туслах салбар биш юм байна л да. Жишээлбэл 1999 он гэхэд дэлхийн нийт эдийн засгийн одоо бүтээмжийн 4% бол энэ оюуны бүтээмж эзэлжсэн бол одоо 11% эзэлж байгаа гэж байна шүү дээ. Энэ уг нь эдийн засгийн хүчирхэг ийм салбар болгох хэрэгтэй юм шиг байна. Тэгээд харин тэрийг нэгэд орхичоод байна л гэж би санаа хэлэх гэж байна л да. Тэрний урлагийг ин залах юм хэрэгтэй юм шиг байна. За би одоо жишээл ер их хэлчих одоо урлагийн асуудлыг ивэлтэй аваад ингээд залаасаа л гэж байна тийм ээ. Мэдээж санхүүгийн зохицуулт хэрэгтэй байгаа, өөр зохицуултууд хэрэгтэй. Дэмжлэг маш их хэрэгтэй байгаа ш. Хуучин цагт бол тэр уран бүтээл гэдэг юм бол хөдөлмөр хөдөлмөр мөн хөлөстэй дуулах хөгжмөдхийг би ярьж байна л да. Ер нь хөлөстэй тийм зүйл байсан гэж бол ер нь баг ойлголт муутай байсан шүү. Тэгэ одоохондоо жишээ хэлэхэд хайдууга хойноос сургууль төгсч ирээд төв талбай дээр ирээд Дундгов аймгийн нэг өвгөнтэй тааралдаад чи юу хийж байгаа гэсэн би дуур гэдгийн театрт ажиллаж байгаа гэсэн. Гэхдээ тэгэ чи яад юм гэсэн чинь. Гэхдээ яг дуулдаг. Гэхдээ тэгэ чи яаж амьдэрдэг гэсэн. Гэхдээ цали авдаг гэсэн. Гэхдээ дуулахар цали өгдөг юм. Гэж нэг юм аахгүй юу? Тэгэхээр тэр бол одоохондоо дуу зохиодог хүн, дуулдаг хүн бол
юм бүтээдэг юм байна, бүтээгдэхүүн юм байна, тэр нь үнэтэй юм байна гэдэг ойлголт бол одоо бий болж эхэлж байна. Бүтээч үйлдвэрлэлийн томьёол нь бол тодорхой л доо. Энд бол хамгийн бага хүчин чармалт буюу зардлаар одоо их тийм бүтээлч тийм одоо эзэнцгийг бий болгох гэдэг асуудал. Тэгэхээр энэ утгаараа бол мэдээж хамгийн үр ашигтай буюу зардал багтай тэр зүйл маань юу гэхээр хүний өөрийн оюун ухаан, авиас чадвар тэр тэндэл толгорсон энэ бүтээл маань ийм байж чадна шүү дээ. Тэгэхээр энэ утгаараа яг энэ чиглэл рүү хийгддэг бүхэл салбарын үйл ажиллагаа энд орж ийн гэж би ингэж ойлгож байна. А тэгэхээр энэ дээр энтэйгээ холбогдоод нэг зүйл байх хэрэгтэй. Нэгэнт энийг бүтээлч үйлдвэрлэл буюу бүтээлч эдийн засаг гэдэг ийм одоо томьёолоор хэрглэж байгаа бол энэ цаана үрдэн буюу бүтээгдэхүүн байх хэрэгтэй. Тэгэхээр энэ бүтээгдэхүүн гэдэг юм нь мань өөрөө үнэлгээтэй, өөрөө чанарын одоо ямар төвшөнд байгаа гэдгийг тодорхойлох тийм тодорхойлох боломжтой байх хэрэгтэй л да. Бүтээлч үйлдвэрлэлийг товчхон доо соёл урлаг, бизнес болон технологийн салбарын нийлбэр, оюуны хөрөнгө тулгуурласан бүтээгдэхүүн буюу үйлчилгээг бүтээх, үйлдвэрлэх, түгээх цогц үйл ажиллагаа хэмээн тодорхойлж болно. Тэгэхээр энэ утгаараа ийм тогтолцоонуудыг бий болгож өгөхгүй бол одоо энэ салбарыг хөгжүүлэхэд хэцүү. Яг манайх шиг ийм урсгалаараа нэг ийм сайнч мэддэхгүй өөрөө чинь хэлдэг шиг муунч мэддэхгүй ямар нч одоо усуд таалагдаад байгаа ямар таалагдахгүй байгаа нь мэддэх үнэлэх боломж байхгүй. А тэгээд яг бодит үнэлгээний хувьд энийг яаж үнэлэх нь хэн ч ойлгомжтой биш ийм л байдал бий болчихдог. Өнөөдөр бол бид нар чинь өөрөө хэлбэл бүтээгдэхүүнийг үнэлж байгаа биш. Хүнээр нь үнэлээд байгаа байхгүй. Жишээлбэл өнөөдөр шинэ жилийн хөтөлбөрт хэнийг дуулуулах вэ гэж байгаа болохоос биш. Ямар дуу дуулуулах вэ, ямар хөгжим явуулах вэ гэж хөтөлбөр хийдэггүй байхгүй. Өөрөө хэлбэл бүтээгдэхүүн нь биш. Тэгэхээр тэр чиглэлийн имийг онцгой анхаарах хэрэгтэй юм шиг байна. Тэгэхээр ерөөсөө энэ асуудалтай холбогдоод энэ бол ерөөсөө нэгэнт бие даасан ийм салбар болж хөгжиж байгаа тохиолдолд энд бол иж бүрэн тогтолцооны асуудал яригдах хэрэгтэй. Боловсрол. Өөрөөр хэлбэл тэр одоо дуучинч бай, дизайнерч бай, архитекторч бай энэ мэрэгчлээ хүнийг ийм бүтээгдэхүүн гарах тэр хэмжээнд нь боловсруулж гарах хэрэгтэй. Тэр тогтолцоо өнөөдөр манад байна. Хоёр дагарт нь мэдээж энэ улсуудын яг тэр салбартаа өөртөө тэр мэрэгчлээ эзэмшихний хувь зориулах хэрэгтэй. Тэр өөрөх нь ёсцсон тогтолцоо байх хэрэгтэй. Тэр төвшин шаардлага ийм юм байх хэрэгтэй. А 3 дугаар асуудал бол энэ дээр нэг чухал юм. Мэдээж хэрэглэгч талаасаа энд бас тодорхой төвшин шаардлагатай. Бидний хэн үнэлдэг нь мэдэгдэхгүй. А бидний ер нь үзэх ёстой тааж гэдэг юм уу, дуу сонсох ёстой таа гэдэг дууг сонсдог хүн учир алдчихгүй. Ийм байдалтай байгаа. Тэгэхээр одоо бол энэ мьюзик продакшн гэдэг юм хийгээд үйлдвэрлэлийн салбар руу нэлээд чуг хавлал орчлоо л доо. Тэгэхээр энд манай дэр нь юу болоод байна? За одоо бүтээлч үйлдвэрлэгээл одоо бид дөрөв өнөдр ярьж штэ. Тэгэхээр бүтээлч гэдэг юм нь бол байсан штэ. Угасаал одоо Монгол бүр социализм үес бүх одоо урлагийн салбарт ажиллаж байгаа, оюуны салбарт ажиллаж байгаа бүх хүмүүсийг одоо уран бүтээлч гэж ярьдгаасан шүү дээ. Уран бүтээлч. А одоо болох төр бүтээлч үйлдвэрлэл болоод. А тэр үед бол үйлдвэрлэж байсан хүмүүс нь бүтээлээ хийдэг байсан. Сая дөнгөж яриад дууссан тэр дуурын театрыг бүүндэр нь алж үзүүлдэг байсан тий. А тэрийг хэн үнэлдэг байсан бэ гэхээр одоо улс үнэлждэг байсан бохгүй юу? Яагаад үнэлдэг байсан? Тэр хүмүүс нь цалинг нь өгдөг. А танаа үйлдвэрлэх нэг аваачаад цагийн бүртгэд батчив тоглолт энэ үзгээр ирсэн байна. Бүгд нэг бүртгэдэг байсан. Би үгүй сайн санаж байна. Яг тэгдэг байсан. Одоо өнөөдөр уран бүтээлчдийг хэн үнэлж байна гэж ярьж штэ. Тэгтэр чин би л одоо өөрийгөө үнэлэхгүй бол батчив намайг үнэлэхээ байдсан цаг үе байж штэ, тийм ээ. Жишээлбэл одоо хэнийгч үдээ харангай их тийм ээ. За та нар шинэ жилийн үйл ажиллагаа дээр болоод өгчөөч ээ. За манайх 30 минут нь 2 саяар дулнаа. Хөөх. Тийм үнэтэй байт юм уу гэж байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг өнөөдөр харанх энэ урлагт орж ирээд жишээлбэл би одоо 35 жил болсон тийм ээ. За харанх одоо өнөөдрийн байдлаар бид нэр одоо 20 жил болох гэж байна. А тэгэхдээ бид нэг муу дуу хийчээд байдаг ч юм уу одоо муу бүтээл хийчээд хинч хэрэгцээгүй тийм болчоод бид нэг 2 сая төгрөг нэхэж байгаа юм биш тийм ээ. Өнөөдөр хэрэгцээтэй учраас бид нэрийг ирээчээ гэж урьж байгаа учраас бид нөөснийгөө үнэлгээгээ явуулж байгаа. Тэгэхээр зэрэг харангыг урьж чадж байна. Бид нөөснийгөө үнэлж байна гэдэг чинь та нар бүтээлч бас үзэгчд байж таараа штэ. Тэгэхээр зэрэг Монголд бас одоо бүтээлч үйлдвэрлэлээр ажиллаж байгаа хүмүүсээс гадна бас маш сайн бүтээлч сонсогчд байх хэрэгтэй.
бүтээлч үйлдвэрлэлийн хүртээмж, үзэгч олон нийтийн урлагийн боловсрал, урлагийн хэрэгцээ шаардлага, амьдралын чанарыг дээшлүүлж, бүтээлч сэтгэлгээг хөгжүүлэн, улмаар үзэгч олон нийтийгч энэхүү бүтээлч үйлдвэрлэлд татан оролцуулж, бүтээлч үзэгчдийн бүхэл бүтэн үеийг төрүүлнэ. Амар хэрэгцээтэй маш их эрэлттэй зах зээл бол ерөөсөө урлагийн энэ салбар баг. Тэгэхээр энэ салбарыг эргэлтэнд оруулахын тулд бид нөгөө бүтээлч үзэгчдгээ бэлтэх ёстой, бүтээлч үзэгчд нь бас биднийг эргүүлээ шүмжиж явах ёстой тийм ээ. Бид нар одоо ингээд нэг концерт тоглодог заа юу. 6,000 хүний залыг дүүргэхийн тулд нөгөө үйлдвэрлэл бид нар явуулаад байгаа шүү дээ. Дүүргэхийн тулд бид нар телевиз руугаа ирдэг. Тэгэхдээ телевиз бид нар реклам хийхин тулд бата гэдэг залуу дээр очивол за манай атай тавталт реклама хийж өгөөс гээд бид тэгэнгөө тэр чинь бас сэтгэл нь шүү дээ. Ямар гоё реклама хийвэл ирэхүү гэж сэтгээд тэн чинь бас нөгөө үйлдвэрлэл чинь бас дамжлаг дээр ерөөсөө үйлдвэрлэл чинь явсаар агаал нөгөө бүтээлч үзэгчтэй байна уу, бүтээлчгүй үзэгчтэй байна уу гэдэгээр айч тавьж байгаа. Ерөөсөө бид нар хүн ам баг байна. Үзэгчдийн тоо маш баг байна. Тийм учраас бид нар бизнес хийж чадахгүй байна гэж. Тэгвэл шоу бизнес баруунд болох төр харьцуулаад ингээ харахад орс хэдэн хүн хэдэн хүн амтай байла, Америк хэдэн хятад хэдэн хүн амтай байла гэдээ ингээ бодонгууд тэнцээ бол болчиход байгаа. А манах 2,500 600 мянган хүн те энэ дотроо болохгүй байна гэхэд бас нэг болохгүй тал та. А болж байна гэхэд бас болж байгаа. Тэгэхээр энэний л одоо тэр нарийн одоо тэр юмын зохицуултыг л одоо хийх хэрэгтэй байна. За нэг чокогоос нэг санаа гарсан л да. Бизнесийнх нь бол урдгийнхныг дэмждэг гэдний яриад шүү дээ. Тэр би бол бизнесийнхнийг дэмждэгийг бол нэг ингэж ойлгодог хүн л дээ. Бизнесийнхнийг бол мөнгөөрөө одоо баярхлаа юу гэдэг чинь өөрийгөө сурталчлаа гэдэг утгаараа биш. Ерөөсөн үзэгч таныг юм хэрэгэлд сураач гэсэн оюунтай хүмүүс байлгахын тулд эдгээр чинь хэд гурван төгрөгөө гаргаад байгаа юм шүү гэсэн ойлголт. Тэр байгаад байдсан шүү. Мөнгө зарцуулж байгаа тэр бизнесийн тэр одоо захирланч байдаг юм уу? Тэр хүн өөр асар их одоо бүтээлч үзэгч юм байна шүү дээ. Харин тийм. Тийм учраас тэр бас мөнгө хаяад байгаа. Тэгэхээр энэ дэр нэг юм хэлэхэд байна шүү дээ. Өөрөөр хэлбэл нийгмийн зүгээс буюу бизнесийнхэн урлагийг дэмжих ийм сонирхол байгаа. Яг өөрөө чинь хэлдэг. Чукагийн хэлдэг. Тэгэхээр энэ дэр төр засгийн зүгээс яг энэ юмыг ашиглаж дэмжлэг үзүүлвэл төр засгийн зүгээс юу ч гарахгүйгээр энэ салбарыг хөгжих ийм одоо бодлогоо хэрэгжүүлж болох байхгүй. Би Голландд сурсан хүн л дээ. Голландд бол нэг ийм хууль байдаг. Бүр хууль. Компанид аж ахуй нэгж орлогынхаа 10-аас доошгүй хувийг урлагт зориулах ёстой. Тэр зарцуулсан тэр 10-аас доошгүй хувийн урлагт зарцуулсан хувийн татвараас нь чөлөөлчтэй. Яг байна. Тийм. Голландын 10% ч юм ба шүү дээ. Бид нар бол 10 жил одоо хөөцөлдөж байна баг. Тийм үү? 1% татвар гэдэг асуулт. Ерөөсөөр 1% татвараас чөлөөлчөөч. Тэгээ усаас юу унах вэ? Дээр нь одоо мэдээж энэ салбар чинь их чухал юм бол нөгөө зохиогч ирэх асуудал шүү дээ. Бүтээлч үйлдвэрлэл нь оюуны өмчөд суурилдаг учраас бусдын бүтээлийг зөвшөөрлөгүй ашиглах, борлуулах, зохиогчийн эрхийг зөрчих, оюуны өмчийн хулгай болон бусад асуудлууд олон улсын түвшинд хурцаар тавигдаж, уран бүтээлчид бүтээлч салбарынхны бүтээл төрөлийнхаа үр өгөөжийн хүртэх боломжийг сайжруулах, эрхийг хамгаалах нь олон улсын түвшинд тулгымдсан асуудал болоод байна. Чи нэг сайн бүтээл гаргаж чадвал чи тэргээр хідэн жилч хооллох боломжтой. Тэр үтгэл үр хүүхдэд тэр патента чи шилжүүлээд одоо грэсэр үлдээч болох ёстой. Тэгэхээр энэ патент юм гэдэг имийг бид нар өнөөдөр цох хэмжээнд нь авчихгүй бол энэ өнөөдөр зүгээр нэг хууль биел дээ. Тэгтээ зүгээр цаасан дээр бичигдсэн юм л юм байгаа хөөе. Энийг манайхан энэ салбарын ажилчид гурван бүтээлчж ашиглаж мэддэггүй. А тэр хуулийг хэрэгжүүлч чаддгүй ийм л нэг юм байна. Оюуны хэрэгцээг хангах чиглэлсэн үйлдвэрлэл гэдгээрээ тэр оюуны хэрэгцээг хангахад гаргасан юмны өмчлөлийн эрхийг л баталгааж болохгүй л энэ зарчмаар ажиллахгүй л гэсэн санаа. А дээр нь манайхан жижиг орны хувьд энэ салбар хөгжих нь хэцүү гэдэг Чукагийн сайн ярьдаг энэ зүйл дээр би бол энэ дээр хоёр дүгнэлт хийх нь зүйтэй юм уу гэж бодож байна. Нэгдүгээрт бид нарт зөвхөн өөрийнхөө орны хэмжээнд биш бүс нутгийн хэмжээнд буюу бүс нутг гэдэг нь би яагаад хэлж байна гэхээр жишээлбэл Монгол туурхат гэхэд энэ чинь олон хүн биш. Бориад өөр Монгол үе хальмаг үе тий 10 цай болчихж байгаа тий ятгатай эднэрт хүрсэн ийм бүтээл бид нар хийх цаг болсон байхгүй өнөөдөр тэгвэл бидний нөгөө хэрэглэгчийн тоо чинь
энэ зөвхөн Монгол улсын хэмжээнээс хязгаарлагдах боломжтой. А цаашлаад олон улсын хэмжээнд хүрсэн юм бүтээл хийх гэсэн. Тэгэхээр энэ ямыг бид нөгөөдөр нэгдүгээр анхаарах хэрэгтэй. А хоёрдугаар асуудал нь ерөөсөө энэ салбарт багтж байгаа энэ бүх уран бүтээлчдийн үйл ажиллагааг бид нэгтгэх хэрэгтэй юм шиг. Одоо рок попынхан гэж тустай. Тэ мэ? Хөгжмийн зохиолчд гэж тустай. За сонгодог урлагийнхан гэж тустай. Драмынхан. Драмынхан гэж тустай. За одоо архитектур дизайнууд гэж тустай. Гэхдээ бид чинь үйл ажиллагааныхаа юм юм уу ялангуяа энэ эрхийнхээ асуудал дээр ч юм уу ийм юм дээр нэгдэх боломж байгаа байхгүй. Энэ дэлхий хямраад байгаа гэдэг нь одоо яах юм бол юм. Би бол энэ урлагийн салбар бол хямрахгүй байх гэж бодод. Миний авьяас бол унтардгүй тэдний иг нь одоо эрхийг баталгаажуулаад өгчих юм бол хүн энэ их хямрал энэ юмнаас гарахын тулд оюуны таашаал авахын тулд урлаг руу ханд. Урлаг руу ханд. Тэгэхээр энэ механизмыг хийхдээ одоо түр анхаарах хэрэгтэй. Монгол улсын тухайд соёл урлаг, хувь хүн, нийгмийн эдийн засгийн хөгжилд оруулах хувь нэмэр, ач холбогдлын талаарх ойлголт бүрэн төлөвшөөгүй. Төрөөс дэмжин хөгжүүлэх бодлого, дэмжлэг хомс, олон нийтийн соёлын хэрэгцээ, үнэлэмжийн төвшин доогуур, бүтээлч үйлдвэрлэлийн салбар дөнгөж хөгжиж эхэлж байгаа учраас энэ салбарыг хөгжүүлэх талаар төрийн бодлого зайлшгүй шаардлагатай байна. Ер нь бидний хийгээд байгаа одоо энэ бүтээлч үйлдвэрлэл шүү дээ. Энэ маань одоо яг улс орны эдийн засаг нийгмийн хөгжилд ямар одоо хүч бий болж болгож чадах хэрэгтэй дүү хэрэггүй гэдэг. Улс орны хөгжил нэмэгдэх тусам хүмүүсийн орлого дээшлэх тутам энэ бүтээлч үйлдвэрлэл гэдэг чинь уламт хэлнэ хөгжинэ. А тэгээд улс орн үндэстэн энэ даяаршил глобалчлалын ертөнцид урлагаараа тодорч ялгах тийм одоо хандлага маш хүчтэй явагдаж байна. Хэдийгээр хил хязгаар байхгүй нэг одоо юу ч гэсэн хитэд би Монгол гэдгээ юугаар харуулах вэ гэвэл урлагаар л харуулах болчиход байгаа хэрэг. Соёл гэдэг юм бол бидний одоо ихэнх их нь ойлгож байгаагаар хүмүүс өөрөө шийдэх юм шиг хүмүүс өөрөө ингээд төлөвшчихэж бий болох юм шиг яриад байгаа байхгүй. Тэгвэл эн чинь цаг хугацааны хувьд өгөөд эн чинь одоо тэгээд биешгүй зүйл. Тэгэхээр ерөөсө хотын тэр тусмаа хотын хувьд соёл гэдэг юмыг төлөвшүүлдэг механизм бол албадл. Дөрм. Дүрм. Тэгээ дүрмээр. А тэгээ тэрнийг тэр дүрмийг хэрэгжүүлдэг механизм нь эдийн засгийн хөшүүрэг. Тийм төвшөнд энд жишээлбэл Улаанбаатар хотын өнөөдөр бид нар соёлын асуудлыг ярих гэж байгаа бол Улаанбаатарт ийм л соёлын төвшин байх хэрэгтэй гэдэг тийм төвшин одоо стандарт болгож гаргаад энийг л хүн болгон мөрдөх ёстой. Ингэж л энэ соёл төлөвшт. Тэххгүйгээр өнөөдөр хүмүүс өөрснөө соёлжих юм шиг юм яриад байгаа. А зүгээр энэ тий яваад байгаа. А тэгвэл энэ соёлчлтын юмд чухал хөшүүрэг нь яг энэ салбар байхгүй. Энэ салбар. Өнөөдөр урлагийг ойлгож байгаа энэ сайхан баяр баясгалан мэдэрч байгаа хүн юмыг муу өнцгөөс нь харах уу? Муу юм хийх үү? Тийм ээ. Энэ хинчээ чинь тэр хүний өөрийн нөгөө төлөвшөлтөнд нөлөөлж байгаа их чухал юм зүйл байхгүй. Тэгэхээр тэр цусыг энийг дэмжинэ гэдэг бол миний бодлоор мөнгөөр өмлөгдөхгүй маш их одоо зүйлийг хийх боломж нь энд байгаа байхгүй. Тэгээ энэ өнцгөөс нь харуул энэ нь их чухал зүйл л дээ. За тэгэхээр одоо манай болон бол ингээд одоо өндөрлөж байна. А уран бүтээлчд юм уу одоо энэ бүтээлч үйлдвэрлэл эрхлэгчдийн хувьд бол бидний өмнө юу хэрэгтэй байна гэхдээ зэрэг хоёр асуудал байгаа юм байна. Нэг нь бол үнэхээр хүн хэрэгтэй сайн бүтээх хэрэгтэй юм. А түүнийг хүргэдэг тогтолцоог бий болгох хэрэгтэй юм байна. А манай үзэгчд бол сайн юм хэрэгэлж сурах хэрэгтэй юм байна. Өөртөө хэрэгтэй юм олж хэрэгэлж сурах хэрэгтэй юм байна. А түүндээ ямар нэгэн хэмжээгээр биднээс болон бусад өөрт чинь үйлчлдэг тэр бусад субъектүүдээс тусалцаа дэмжлэг авах хэрэгтэй юм байна. А энэ хэрэглэгч болон бүтээгч биднийг бас улс орны хөгжлийн ерөнхий хараа хүрээг барьж байгаа төр засгийнхны төвшин төр засаг гэдэг нь одоо бас хүмүүс шүү дээ. Тэр хүмүүс бол ер нь энэ хэрэглэгч бүтээгч хоёрын хооронд нь ямар нэгэн эдийн засгийн болон бусад одоо жоохон таарах үгээр хэлбэл захиргааттай ч гэмээр юм уу тийм тогтолцооны төвшөнд юм авч үзэхгүй бол эн чинь ингээд яваад байх юм бол үндэсний одоо нэлээ хүнд байдал руу явж байгаа юм байна гэдгийг мэдрэх шаардлага байгаа юм байна гэсэн ийм л асуудлыг бид нар өнөөдөр тойроод ячихул гэж бодлоо шүү дээ. Ингээд та бүхэнд манай одоо болонд цаг гаргаж хөрцөж оролцсонд маш их баярлаж байна. Та бүхэнд маш их баярлалаа.